Yukarıda koy. За сайн байна. Цаг ингээд 14 дуудаг хичээл эхэлж байна. Кинот холбоосын тэгштгэл. За тэгэхээр механик, динамик бодлого батхад за заримдаа тэгштгэл тогтдог. Тэгэхээр тухайн тэгштгэл дээр кинот холбоосын тэгштгэл ашиглах хэрэгтэй болдог. За кинот холбоосын тэгштгэл тэр болгохын хэрэгдгүй ч гэсэн хүндэрсэн агсан түвшний дээр олимпиадын хэмжээний бодлогуудад маш их ачаал бүрдэлтэй сэдэв. За ингээд хичээл эхлэе. За өнөөдөр болохоо кинот холбоосын түвшний 5 бодлого үлдсэн байгаа. За тэгэхээр 2 3 4 дугаар бодлогыг багш нь тайлбарлаж өгнө. 1 5 дугаар бодлогыг сурагчдад өөрсдөө бие дааж бодох байгаа. Тэгээд гэрийн дугаар багш нь шууд 5 бодлогын бодлыг шууд зургаар өгсөн байгаа. Одоо 2 дугаар бодлогоос эхэлж тайлбарлая. За кинемат холбоосон тэгш. Тэгш гадарга дээрх альфа налыг өнцгтэй шаамтаг дээр 2 биг хөнгөн уцар холбон эргэвч дээгүүр зогт үзүүлсний дагуу тохож байрлуулав. Эргэвч ба 2-р биеийн хэвтэй координат ижилхэн бөгөөд бусад координатыг зогт үзүүлэвгээр уцсны урт ялгана. За тэгэхээр эргэвч энэ хоёрын хэвтэй координат ижилхэн бусад координат зогт үзүүлсэн. N1 координат x2 y2 n1 x1 y1 1 за энэ эргэвчийн x2 y болох гэсэн юм байна. За ихний хуцны урт дээл байгаа тийм ээ. За ихний даалгавар. Усны уртыг ажилтсан байгаа. Y1 N Y1 Y2 Y блок альфагаар илэрхийл гэсэн усны уртыг. За ихнийх нь усны уртыг Y1 Y2 Y блок альфагаар илэрхийл гэсэн байгаа. За тэгэхээр Y блокоос Y1-ийг Y2-ыг хасч өгвөл энэ утга гарч, энэ утга гарч, энэ утга. Энэ утга нийт уртаасаа нийт урт элээс хасчвал энэ утга гарч, энэ утга. Тэгээ энэ уртыгаа синусаар үржүүлвэл энэ тэгш хөндлөлтийн энэ катет буюу Y базакасаас нь Y-ийг гаргах. Энэ хоёрын зааг гаргачих. Эндээс усны уртга ингээд илэрхийлчих юм гэж төлөөс ерөөс. За координат нь уцны уртыг илэрхийлж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр кинематик холбоосын ачаал бүрдэл нь болохоор ерөөсөл тэр тухайн нэг урт хэмжээтэй тийм ээ. Тодорхой нь урт хэмжээг авчдаг. Тэгээд тэр урттайгаа координатор илэрхийлчихдэг. Тэгэл хөдөлгөөнийхөө үйлдвэрийг тэндээс авч авчдаг. Ийм л зүйл байгаа. За 2-р даалгавар. E-г бас x1 x2 y y блок альфагаар илэрхийлэх гэсэн байна. За тэгээ 2 дахь даалгавар өнгөтэй ижилхэн. Өнгөтэй ижилхэн. За Y блок B-лээс Y 2-ыг асчвал энэ урт гарна. Энэ уртыгаа нийт уртаас L-ээс асчвал энэ урт үлдэнэ. За энэ уртыг бид нар X1 X2-ыг илэрхийлэх ёстой. Тэгэхээр X1 X2-ын ялгуур нь энэ уртыг косинус альфаар үржүүлснээр тэнцэнэ. Ийм гэж байна гэж чинь. Тэгээ эндээс L-ээ болчихно. За 3 4 дээр нөөс хурдхлыг олгцсан баг. 1 2 дугаар биеийн босоо чиглэлийн дагуу хурдтал A Y1 A Y2-ийн хоорондын хамарлыг олоо. Тэгээд тэгштгэлт 3 дугаар даалгавар тийм ээ. 4 1 2 дугаар биеийн хэвтэй чиглэлийн дагуу хурдтал AX1 AX2 ба A Y2 хоорондын хамарлыг олоо. Ийм даалгавар өгцөн. За тэгэхээр өмнө хэлсээр нь кинематик холбоосон тэгштгэлээ ингээд бичснийхаа дараа яг хоо эндээсээ үндсэн хөлөг нь хууль дээр гаргана гэсэн шүү дээ. За тэгэхээр 1 2 дугаар биеийн координат юм Y 1 Y 2 ямар ч өөрчлөгдөж дандаа. Тун координатсаа хамаарад усны урт ээл дандаа тогтмол юм. За тэгэхээр энэ хоёр тэгштгэлийн хоёр талаас эцэг нэг байрлалаас уламжлаа. Тэгвэл тогтмол тооны уламж тик энэ хоёр удаа уламжлаа авчиж байгаа. За эндээс уламжлаа бол Y блок уламжлал тэгш энэний координат өөрчлөгдөж нэрвчний өндрийнх нь координатлаар өөрчлөгдөв. Энийн уламжлалтыг энийн 2 удаагийн уламжлал энэ болно. За энийн уламжлалтыг энийн уламжлалыг 2 удаагийн уламжлал болдог нь синус альфа налыг өнцөг өөрчлөгдөв. Тэгэхээр Y1 Y2 өөрчлөгдөн эргэвчний босоод координат налыг өнцөг альфаар өөрчлөгдөв.
тэгэхээр ээл нь бол өөрчлөлтгүй тэгэхээр энэний уламж 2 удаа гарна, энэний уламж 2 удаа гарна. Сайхан сайн салбай хэвээрээ. Энэ маань өөрөөр хэлбэл ийм болчихно. Y 2-ын 2 удааг уламж чинь нөгөө нэг A Y 2-ын тийм ээ. Хоёр дахь биеийн Y-ийнх нь хурдтал гэж. Энэ болохоор нэгдүгээр биеийн Y-ийн дах хурдтал. Тэгэхээр кинематик холбоосоо энэ гэж төлөвч эндээс уламжлаад хурд хурдтал хайцаануудны хооронд яг ижилхэн гарна. Тэгэхээр кинематик холбоосоо ганц очилт нь энэ байгаа. За дараач энэ. Дөрөвт нь. За бид нар 2 дахь долоорт энэ гэж төлөвлөг олсон. За тэндээс бас 2 удааг уламжлал авна. Y-ийн L-ийн утасны ортой 2 удааг уламжлтыг энэ чинь 1 удааг уламжлтыг болж тогтмол юм. За тэгээд дээдлээс яг уу а YB-ийн нь уламжлтыг тийм ээ. Тэгээд косинус альфаг бол утгатмал тоо уламжлахгүй. Тэгэхээр энэ солон дээдээс 2 удаа уламжлах ийм тийш гарч байна. Эндээс энэ гурийн хамаарал нь ийм гарчиж байгаа. Тэгээд кинематик холбоос дахиад нэг төлөх юм бол нэг утасны ч юм уу дотоод нэг урт хэмжээг авч тэгээд тэрийг координатор илэрхийл чинь. Тэгээд эндээс уламжлал бол хурднуудын хамаарал гарна. Дахиад уламжлал бол хурдлуудын хамаарал гарна. Ингээд оор нэг нүд гарцсан хөдөлж байгаа биеийн хоорондын холбоос үүсгэж болж байгаа. Нийт кинематик холбоос үүсгэж байгаа. За одоо 3 дахь бодлого. За бас ижлэн кинематик холбоосын бодлого байгаа. Хоёр ачаатай эргэвчин систем. За энэ 1 2 гэсэн юм хоёр ачаатай эргэвчин систем байна. Зурагт үзүүлэв. Нэг эргэвчин R ба том R гэсэн тэнглэгэн давхцсан цилиндрээс бүрднэ. За юм хоёр цилиндртэй тэнглэгэн давхцсан ч том жижигээрс хоёр цилиндр бүрэн шээ. Байна. Эхний биеийн хурдтал A1 мэддэж байгаа бол за энэ хурдтал A1 мэддэж байгаа бол хоёрдугаар биеийн хурдтлыг олоо гэсэн бодлого. Хоёрдугаар биеийн хурдтал. За тэгэхээр энэ хурдтал мэддэж байгаа юм чинь энэ хоёрын хоорондын координат буюу кинематик холбоосын тэгшлэлийг олж байгаа хэрэгтэй. Тэгээд эндээс хоёр удаа уламжлал чухал хурдтлуудын хамаарал гарч. Ийм л бодлого. Зөвхөн эндээс хүрч мөчтэй нам тийм ээ хөдөлгөөн тооцоодох шаардлагагүй. За хоёрдугаар бие гэсэн мэн тий бодлолтон тайлбарлая. Дээш S2 зааш шилжүүл. Энэ дээш S2 зааш шилжих юм бол 3 цаг дээш 2S2 зааш шилжин. Энэ. За энэ ингээд дээш X зааш шилжиж тийм ээ. Тэгвэл энд нэг X, энд нэг X гэсэн утас нь 2X нээш орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бие маань дээш S2 зааш шилжих юм бол энэ утас нь S2, энэ утас нь S2 сулан тэр нь ийшээ гүгэд 3 гэсэн энэ цаг маань дээш S2 зааш шилжнэ л гэсэн үг. За тэгвэл энэ том цилиндр тийм ээ 2S2 гэсэн утас ингэж ороо гэсэн үг. Ороо ингэ орооч гэсэн үг. Тэгэхээр тэр ороосон одоо номны урт нь болохоор тойргийн арууцыг эргэсэн үзик дельта пэгэр үүсгэсэн юм болж байна. Тэгэхээр энэ хоёр цилиндр нэг тэмдэглэлтэй учраас эргэлтийн үнцг нь ижилхэн. Тэгэхээр цилиндр маань тэмдэглэл энэ бол маань нийт дельта эр үнцгэр ирэх юм бол цилиндр ингэж эргэж байгаа шээ. Тэгэхээр жижиг бол маань эрийг үш дельта пэ гэсэн тэнцүү S1 гэсэн ийм утасыг доошо солируулна. Унжуулна гэсэн. Тэгэхээр нэгдүгээр би доошо S1 зааш шилжнэ гэсэн. За энэ нэр шууд харьцуулч. Харьцуулчих юм бол эргэлтийн үнцэг дельта тэнд нь өөрчлөгдөд эндээс S2 нь 2 R-ний эрийг үрч S1 болчихж байгаа. Эндээс нэг удааг уламжлал авах юм бол хурднуудын хамаарал гарч ин 2 удааг уламжлахаар хурдтлын хамаарал гарна. Ингээд гарчихж байгаа. За тэгээд бид нар S энэ 2 дугаар биг дээш нүдлэнгүүд нэгдүгээр биг доошо хөдлөн. Хэрвээ 2 дугаар биг доош нүдлэнгүүд нэгдүгээр биг дээш хөдлөх хэвээр. Тийм болохоор хурдтал нь яг уу векторууд эсрэг векторуудтай. Тэрсээ кинематик холбоос энэ ач холбогдол нь болохоор хоорондын хамаарлын шилждэг тийм ээ. Ингээд олоод тэндээсээ хурд хурдтгалын хамаарлыг л олоод байгаа. За дөрөвдүр бодлого. Энгийн механик системийн кинематик холбоос гинэ. За эр ардтай эргэвчэн зурт үзүүлсний дагуу ачааг зөв гинэ. За ийм эр ардтай гэж байгаа энэ ачаа зөвцөн. Ачааны координат хугацааны хамаарал нь x тэнцээ x 0 нь bt квадрат. Энд x 0 b нь эрэг тогтмол хэмжигдэх үүд. За x 0 нь энэ бол анхны координат гэж ойлгож байна. Тэрнээс цаашаа координат нь хугацаанаас квадратаар хамаарал x чинь гэсэн өөрөлд доош хурдталтаа унжина л гэсэн. Нэгтэн ачааны хурд v гэсэн хурдтал a гэсэн хугацаанаас хамаарах хамаарлыг бол. За энэгт нь хөдөлгөөний чиглэлийн дагуу нэгэд x тэнцэлэг автсан байна. За эхлээд энийг оолё. За тэгэхээр хурдтал хоёрын хугацааны хамаарлын гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр биднэрт координат хугацааны хамаарлыг өгдсөн.
координатаса уламжлал бол нэг удаа хуцаагаар нэг удаа уламжлал хурд хуцааны хамгаалалт гарч. X0 уламж энэ тогтмол тооны уламжтыг нэмэх нь 2b t квадрат уламж чинь t квадрат уламж 2t болно. Тэгвэл b-гээр өржилч 2b t. Энэ бол хурд нь яг хуцаас хамаарал шууд өснөл хэсэг тогтмол шуум хамгаалалт өснө гэсэн. Эндээс дахиад уламжлах нь хурд тал нь 2b. Өөрөөр тогтмол хурдтай доош унаж байгаа юм зөв болчих. За хоёрт нь эргэвчтэй өнцөг хурд омег өнцөг хурдтал беттагийн хугацаанаас хамаар хамаарлык бол гэж байна. За хугацаа тоолж x-аас хойш энэ ача маань b маань доош x цааш шилжсэн гэж үзье. Тэгвэл x урттай ном тэнцүү урттай номын урттай тийм утсыг эргэвч маань доош нь одоо гүйлгэн гэсэн. Тэгэхээр эргэвч маань энэ шилжилтийн хугацаанд p үнцгээр эргэсэн гэвэл шилжилтээга үнц ирсэн p үнцгээр r үржүүлэл x гарч байна. Тэгэхээр эндээсээ p-г олох юм бол x 0b t квадрат нь r болчихж байгаа. За тэгээ үнцэг хурдыг яаж болох вэ гэхээр үнцэг үнцгийн тийм хугацаанаас хамсан марсан хамаарлаас уламжлал авчин. Тэгэхээр за r бол тогтмол тоош тогтмол уламжлах зөвхөн дээрээс нь уламжлал авах орчин x 0-ийн уламж тийг болчихно. 2b-г үрчэн t болчихж байгаа. За үнцэг хурдтал болохоор үнцэг хурдлаас 1 дөр RMB уламж эсвэл үнцгээс 2 дугаар RMB уламж 2 удаа уламж авсан юм зөв хугацаагаар. Тэгэхээр одоо энд зөвхөн T-гээс л уламж авах шин энэ тогтмолыг уламжлын өмнө гаргах чинь T-г уламж нь. Тэгэхээр 2B хоох нь R болчихно. За 3 дугаар даалгавар дээр ерөөсө за 3 дугаар даалгавар дээр эргэвч эргэвчний шүргэвч ба төв тэмүүл хурдтлын хугацаанаас хамаар хамаарлык ол гэсэн байгаа. За шүргэвч гэдэг нь энэ тангенциал хурдтал нь болохоор энэ утасны одоо энэ АЦ-ийн хурдтал АЦ-г чинь өөрөө энэ утастай ижилхэн хурдтлалтай хөдлөн тийм болохоор утасны ачааны хурдтлалтай ижилхэн 2V. За нормал хурдтал нь болохоор хурдны квадратыг эргэлтийн ардаас цуснаа зөвдөг бидний хурдтыг хурд хугацааны хамаарлык олсон. Тэр нь 2b t байгаа. Тэгэхээр квадрат зэрэг төшөлхөөр 4b квадрат t квадрат хуваадаг нь r болчихно. За ингээд бид энэ ац-ийн тийм ээ тангенциал нормал хурдтлыг олсон. Бүрэн хурдтал нь болохоор энэ хоёрын квадрат нь нийлээс язгаар болсон. Тэгэхээр ийм гараад байна. За 5 дахь даалгавар, 4 дахь даалгавар болохоор энэ эргэлтийн өнцгийн хугацаанаас хамаарсан хамаарлык болсон. Тэрийг ерөөсөл координатсны хамаарлыг r тоогоо л олчихно. За ингээд багш нь сая 2 3 4 дөрвөр бодлогыг тайлбарлалаа. Одоо та нар өөрсдөө бие даагаад 1 5 дугаар бодлогыг бие дааж бодох хэрэгтэй. За 5 дугаар бодлого маш энгийн амархан бодлого байгаа. За 1 дугаар бодлого үед яг уу PC-гийнхаа координатыг E боссоо хэвтэ тэнцлэгээр прогрессж байгаа тэр хөдөлгөөнийхөө ер нь динам термодинамик үндсэн тэгшлийг ашиглаад характер хэлбэр гаргаж ирэх бодлого байгаа. За энэ хамгийн сүүлд чинь 5 дахь бодлогын бодолт нь энэ байна. Тэгэхээр өөрөөсөө бодлогоо одоод энтэй тааруулчих хэрэгтэй. За энэ болохоор эхний бодлогын бодолт байгаа. За энэ дээр парабол тэгштгэл гарна. За тэгээ өөрөөсөө бодлогоо одоод энэ зурагтайгаа тааруулвал их сайн байна. За тэгээ маргааш болохоор багш нь кинематик холбоосын тэгштгэл жоохон өргөжүүлье гэж бодож байгаа дараагийн хичээл дээр.